Хүүдний ирж чангарч чутааны удирдал ихэж байгаатай холбоотойгоор ханаа томоо тэр дундаа баг насны хүүхдийн одоо уушигны хатгалтаа бол өчн нэмэгдэж байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бол дүргүүдийн имлэгийн ачаалал бол эрс нэмэгдсэн. Тэгэхээр Улаанбаатар хотын хэмжээнд одоо хичнээн дүргийн имлэг байдаг. Тэр дундаа одоо дүргийн имлэгүүдийн орны тоо одоо ямар байдаг тухай бол бид бол график бол бэлдсэн байгаа. Тэгэхээр энэ хүү графикийг одоо та бүхэнд бол сонирхуулъя. Тэгэхээр нийт 8 дүрэг бол дүргийг бол сонгосон байгаа. Тэгэхээр үнд Сонгон Архан, Сүхбаатар, Чингэлтэй, Баянзүрх, Хаан Уул болон одоо бас Баг Ханган, Налах зэрэг дүргүүд бол багцсан байгаа. Тэгэхээр эдгээр бас дүргүүд нь нийт хичнээн ортой тухайн мэдээлэл бол хүргэе. Тэгэхээр нийт бол 8 дүргэнд 664 бол ортой гэж бол тоологдсон байгаа. Тэгэхээр энэнд бол Баянгол дүрэг нь бол одоо бас дүргийн хэмжээнд бас сайхан бас 35 ортой хүүхдийн имлгийг бол нээсэн байгаа. Харин их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хүүхдийн орн бол 502 ширхэг гэж байдаг бол гэсэн тоо байгаа юм. Тэгэхээр их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв бол одоо улсын хэмжээнд одоо 3 дахь шатлын эмчилгээ бол үзүүлдэг гэдгээр онцлог. Харин бус нь бол 2 дахь шатны эмчилгээ бол үзүүлдэг гэдгээр онцлог байгаа. Тэгэхээр нийт 8 дүргийн хэмжээнд 664 ортой байгаагаас яг одоогийн нөхцөл байдал дээр бол нийт одоо 1500-аас 2000 орчим хүүхэд бол эмчилүүлж байна гэдэг ийм албан бус тоог бол албаны зүгээс бол хэлж байсан. Тэгэхээр Сонгон Архан, Баянзүрх дүргийн хувьд бол хүүхдийн дасгийн орны тоо 165-аас 130 ортой байдаг. Харин одоо хэвтэн имчилж байгаа хүүхдийн тоо бол 212-аас 280 орчим одоо хүүхдтэй байна гэсэн ийм мэдээллийг бол холбогд хүмүүсийн зүгээс бол хэлж байна. Тэгэхээр энэ нь бол одоо хүүхдийн имлгүүд одоо ямархуу ачаалттай байна вэ гэдэг дээрх тоо баримтаас бол харагдаж байгаа юм аа. Харин нийт имчтрийн тоо одоо яг Улаанбаатарт одоо энэ дүргийн имчтрийн хүүхдийн одоо имчтрийн тоо хэд байгааг тухай одоо графикаар та бүхэнд бол үзүүлье. Тэгэхээр мөн бас нийт 8 дүрэг бол сонгогдсон байгаа. Тэгэхээр хамгийн их одоо хүүхдтэй одоо дүргээр бол Баянзүрх, Сонгон Архан дүргүүд бол тодорсон байгаа. Эдгээр дүргүүд нь бол одоо хүн амын хам одоо хамгийн их ихтэй дүргүүдээр сонгогддог. Тэгэхээр нийтдээ бол 61 одоо хүүхдийн эмч байна гэсэн ийм тоо баримттай. Эдгээр 61 эмч нь бол нийтдээ Улаанбаатар хотын 8 дүрэгт одоо хүүхдийн дасгалт бол ажилтдаг гэсэн ийм судалгаа байгаа юм аа. Тэгэхээр эндээс үзэхэд хүүхдийн имлгийн ачаалал бол одоо эдгээр 10, 11, 12 дугаар сарудад бол маш их нэмэгдэх нь энэ хүү тоо баримтаас бол харагдаж байгаа юм. Тэгэхээр энийг одоо засахын тулд эцэг эхчүүд болоод мөн эмчтэрийн зүгээс бол зайлшгүй шинэ имлэг бол барих шаардлагатай гэдэг ийм байр суурийг бол илэрхийлж байна. Эмчилгээ бол сайн явагдчихна. Тэгэд орны хүрэлцээ бол маш бага. Тэгэд одоо өдрөөс өдрөрт бол ханаа төрсөн хүүхдүүд маш их нэмэгдэж ирчихэ. Өглөө босход бол тэгэл аюу олон хүүхдүүд нэмэгдэж ирцэн. Ялангуяа ойрын 2-3 өдрүүдэд бол маш их ирчимтэй нэмэгдэж ханаа төрсөн хүүхдүүд их ирчихэ. Орны хүрэлцээ бол маш муу шүү дээ. Одоо ингээл харахад коридороор ингээл ер нь бүхд юунуудаар заримдаа нэг орн дээр хоёр ч хүүхэд байх тохиолдол. Манай хүүхэд хатгаа гэж ирсэн. Цэлэн аймгийн Баянгол сумаас ирснээ утгад ажгүй. Гайгүй эмчилгээ сувлэгч эмчнэр бол их хурдан шалангой юу авсан. Ирчимтэй эмчилгээ авч гисэн манай. Окей, 165 ортой. Тэрнээс 265 хүүхэд хэвтэй эмчилж байна. Тэгэхээр одоо ер нь коридортоо 100 хүүхэд илүү портарт эмчилж чинь гэсэн үг л дээ. Ялангуяа 0-аас 1 насны хүүхдийн ханиа том хатгаа хэрэгтэйх үү. Ерөнхийдөө хүн төрийн өнгөрөөгөл гаргаж байгаа. Тийм гаргаад эргээд буцаад аваад ирэхгүй бол ерөнхийдөө яг эдгэртэл нь байлгана гэх юм бол нэлээд удна л та. За тэгэхээр өнгөрсөн 25 жилийн хугацаанд бол засгийн нийтдээ 13 засгийн газар бол байгуулагдсан байдаг. Тэгэхээр энэ 13 сайдын үед одоо усад бол ганц одоо имлэг бол баригдаагүй. Тэгэхээр үүн дотор нэг үгээр хэлэх юм бол өнгөрсөн 20 жилийн хугацаанд бол хүүхдийн ганц шинэ имлэг бол баригдаагүй гэсэн үг. Тэгэхээр ер нь бол 11-р сараас шинэ хэвтэн имчилүүлэх хүүхдийн тоо бол эрс нэмэгцэн гэдгийг бол имч имлэгийн ажилтны зүгээс бол хэлж байгаа. Тэгэхээр яг ор одоо хүрэлцээгүй бол мас хүүхдээ одоо аргагүй авахас өөр аргагүй дүрдэг. Тийм учраас одоо үүднийхээ коридор болон ихтэг орнууд ийг одоо маш ихээр бол тавьж байгаа гэдгийг бол имлэгийн байгууллагуудын зүгээс бол хэлж байсан. Тэгвэл одоо бас засгийн газрын хуралдаанаар соёл спорт аж ахуйн яамыг одоо хүүхдийн имлэг болгох шийдвэрийг гаргасан байгаа. Тэгэхээр энэ үргийг бол одоо эрүүл мэндийн шин сайдаа одоо шилэг дамбад бол үүрэг болгосон. Төсвийн ерөнхийлөгч зарчч нарын одоо хэмнэж болох зарлуудыг мөн гац тооцохыг бол энд нэг гол удирдлага болгосон байгаа. Энэ зөвхөн одоо энэ заалт харахад 51 дэрбум төргийг хэмнэх юм болцоо байна гэж ингэж сангийн сайд мэдээс. Мөнгө яриад байвал хэзээ ч бид нар хүүхдийн имлэгтэй болж чадахгүй. Аа нөөс болцоогоо ашиглаад шийдэе гэдэг тийм одоо
ирмэлцэл байвал шийдэж болдгийн жишээ бол сая одоо төрийн өмчийн байрыг хүүхдийн 150 ортой эмнэлэг болох шийдвэрийг гаргууллаа шүү дээ. Тэгэхээр бол бас мөнгөгүйгээр шийдэж болдог гарцыг бид нар хайж ажиллах энэ ажлыг бас хүүхдийн эмнэлгээр эхлүүлсэн явдалд бол ийм одоо асуудлыг шийдвэрлэсэн явдалд бол би энэ шинээр бүрдэж байгаа засгийн газарт бас ерхий сайдд бас талхалтай хандж байгаа. Олон нийтийн зүгээс ч гэсэн бас энэ асуудал би тэгж хандж байгаа болов уу гэж бодож байна. Энэ бол төлөвлөж хийх гэж олон асуудлуудын нэг нь шүү дээ. За тэгэхээр мэдээж хүүхдийн эмнэлэг бол зайлшгүй хэрэгтэй байгаа. Мөн бас нөгөөд бол яг одоо өнөө маргаашгүй хүүхдийн эмнэлэг шинээр барьж чадахгүйгээс хойш эцэг эхчүүд маань бас энэ ханаа томноос өрсөлдөн сэргийлэх арга хэмжээг одоо сайтар авахыг одоо эмч эмнэлгийн байгууллагын мэрэгчлүүдийн зүгээс бол анхааруулж байгаа. Хэрвээ тэгж чадахгүй бол одоо эдгээр эмнэлгүүд одоо ачааллаа дийлэхгүй болмаас одоо тухайн хүүхдийг ирж байгаа хүүхдийг одоо 2-3 хоног одоо эмчлээд гаргадаг ийм жишээгээр одоо ийм жишгээр одоо үйл ажиллагаагаа явуулж байгааг бол хэлжсэн. Тэгэхээр нийт одоо хүүхдийн 160 ортой хүүхдэд одоо 260 орчим хүүхэд эмчлүүлж байна гэдэг бол өөрөө асар том бас эрсдэл байгаа. Мөн бас нэгэн мэдээллийг өгөхэд их авраг асан шэрөө давагдорч одоо бас энэхүү үйл явдлыг бас харж дүнсний эцэст одоо хүүхдийн шинэ эмнэлэг бол барьхаар босон гэдгийг бол өөрийн Twitter хуудасаар бол мэдгдсэн байгаа. Энэ мэдээлэл бол нийлээдгүй олон эцэг эхчид бол бас таата мэдээлэл бол чадсан. Тэгэхээр ямар ч тач эх сарын 2-ны дунд 20 гэхэд эх оны 2 сарын юм уу 3 сарын үед гэхэд одоо соёлын спорт аж ахуйн амиг одоо хүүхдийн шинэ нэмлэг болгон одоо тогтчилж бэлэн болгоно гэдгийг бол албаны хүмүүсийн зүгээс хэлж байсан юм аа.